Байна уу? Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Пүрэвсүрэнтэй яриа. Пүрэвсүрэн байна уу? Би байна, би. Аа, за, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос тустай мэнд төчөлгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, юуны өмнө тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн өргөе. Аа, за, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрт эгч Нямаагаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Тэгээ эгчийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хамгийн хайртай дүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон холбоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэж байна. Миний дүү сайхан нэмсэглээрээ ирээдүгээ гэрэл төвлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлон зөөлөж яваарай. Дүүгийнхаа ажил амьдрал бүх зүйлд нь аз жаргал, эрүүл энх, амжилт бүтээлийн дээдийн дээдийг хүсэн ерөөе сайхан дүүгээрээ өргөж бахархаж явдаг шүү. Дүүдээ хайртай шүү. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гээд дуучин Анхаа Илүүний дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. Аа, за, баярлалаа. За, хоёулаа эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт дүү Пүрэвсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе, дүүдээ хайртай шүү гээд хайртай эгч Нямаагаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Эргээд Пүрэвсүрэнтэйгээ холбогдъё байна уу? За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болоод үлдэх юм аа. А, энэхүү мөчид танд хайртай эгчдээ хандаад хэлэх үг байгаа болоо жоохон чанга хэлбэл сайн юм шиг байна. За, яриа нь жоохон сул сонсогдоод байна. Жоохон чанга хэлж өгч болох уу? Аа, харин надад жоохон сонсогдоод байдаг юм аа. Мм. За, ямар ч байсан нэг удаа эгчдээ хандаад хэлэх үгээ чангаар хэлээд үзье. Би. хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. Аа, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. Аа, баярлалаа.